Гэр бүлэрээ сурангаа ажилцгаая. Боловсролын Экспо 2018. 12 дахь удаага зохион байгуулагдаж буй тус Экспод аль бие усны англи хэлтэй улс орнууд болох Австрали, Америк, Сингапур, Филиппин суралцах талаар бүх төрлийн мэдээлэл зөвлөгөө өгөх болно. Та Экспод ирснээр Австрали улсад сурангаа ажиллах, гэр бүлэрээ хамтдаа суралцах, виза найдварт авах боломж. Америк нэгдсэн улсад хүүхдээ сургууль цэцэрлэгт үнэгүй хамруулах, Америк нэгдсэн улсын виз гаралт сайтай шилдэг 30 сургуульд элсэх, бүртгэлийн хураамжаас 100% чөлөөлөгдөх боломж. Сингапур улсад аюулгүй орчинд чанартай боловсрол эзэмших, Их Британий аль бие усны дипломтой төгсөх, бүртгэлийн хураамжаас 100% чөлөөлөгдөх боломж. Филиппин улсад виз мэдүүлэх шаардлагагүй. Англи хэл болон мэргэжлийн боловсролыг хамгийн хямд үнээр эзэмших, бүртгэлийн хураамжаас 100% чөлөөлөгдөх зэрэг олон боломжуудыг олгож байна. Экспоны үеэр төрүүлж бүртгүүлсэн эхний 10 хүнд Edline компани нэрэмжит 100% тэтгэлэг олгоно. Экспо 10 дугаар сарын 19, 20, 21-нд 11-ээс 17 цагийн хооронд Blue Sky Tower-ын 1-р давхурд зохион байгуулагдана. Харилцагуудаас 7011-5-3, 32-5-35. Солонгосын их дээд сургуулиудын 2018 оны хамгийн сүүлийн Экспо. Боловсрол сургалтын чиглэлээр Монголд номер 1 Edline компани нь 12 дахь удаага боловсролын Экспого зохион байгуулах гэж байна. Манай компани нь 2004 оноос одоо хүртэл 3000 гаруй оюутан залуусыг амжилттай суралцуулж буй 14 жилийн ариун туршлагатай учир виз гаралт 100% баталгаатай гардаг. Мөн Солонгосын итгэмжлэгдсэн шилдэг 86 сургуультай аль бие усны гэрээтэй хамтран ажилладаг учраас элчин сайдын яамд банкны баталгаа, батлан даагч шаардлагагүйгээр онлайн визээ ажлын 3 хоногт авах боломжтой юм. Та Солонгосын бүх хотуудад байршилтай зэрэглэл өндөр сургуулиудад сургалтын төлбөрөө виз гарсны дараа хувааж төлөн суралцах боломжтой. Манайхаар дамжин суралцж байгаа 3000 гаруй оюутан залуусаас гэмт халдлагад өртсөн, булгаад эд зүйлсээ алдсан, биедэн гэмтэл учруулсан зэрэг тохиолдол гарч байгаагүй. Эрүүл мэндийн даатгалд нэг жилд 300 мянган төгрөг төлөөд хамрагдаж, эмчилгээ үйлчилгээгээ 80-аас 90% хөнгөлүүлж авдаг нь Монгол дахь эрүүл мэндийн даатгалтай адилаар эмчилгээ үйлчилгээгээ авах боломжтой. Түүнчлэн манай компани бусад компаниудтай харьцуулахад суралцагчийн виз гарснаар үйлчилгээгээ дуусгадаггүй. Тухайн оюутны дүнгийн мэдээллийг улирал болгон эцэг эхтэн танилцуулдаг ба хэлний бэлтгэлээ төгсөөд бакалавр, магистрт суралцах болоод Монголдо эргэн ирэх хүртэлх бүхий л хугацаанд байнгын эргэх холбоотойгоор ажилладаг билээ. Экспоны үеэр Edline компани зүгээс сурлагын голч дүнгээс хамааран 300 мянгаас 1 сая төгрөгийн тэтгэлэг олгоно. Мөн хонжуурт суглаа явагдах бөгөөд хонжуурт сургалтын төлбөрийн 50-аас 100% тэтгэлэг, онгоцны билетийн хөнгөлөлт, өргөцсөн сургуулиудын гарын бэлэг зэрэг олон сюрприз таныг хүлээж байна. Экспо 2018 оны 10 дугаар сарын 19, 20, 21-ний өдрүүдэд Blue Sky Tower зохион байгуулагдана. Та 2018 онд Солонгос улсад суралцахаар төлөвлөж байгаа бол үүнтэй холбогдуулсан товчхон мэдээллийг хүргэе. 2017 оноос хойш бүгд найрамдах Солонгос улсад суралцах хүсэлтэй оюутан сурагчдын тоо нэмэгдэж байгаа бөгөөд Солонгосын элчин сайдын яамд өдөрт 200-аас 300 суралцагч сургалтын виз мэдүүлж байна. Үүнтэй холбогдуулан виз найдвартай гаргаж өгнөгийг хувь хүн болон зуучлагч байгууллагууд олшрон иргэдийн мэдээлэл хумс байгааг ашиглан шилдэг итгэмжлэгдсэн 86 сургуульд багтаагүй орон нутгийн зэрэглэл доогуур чанаргүй сургалттай сургуулиудыг санал болгож зам мөн банкны баталгаа батлан дагч шаардлагагүй хэмээн элчинд дутуу материал бүрдүүлэн виз мэдүүлж байгаа бөгөөд визээ 100% авах боломжтой байгаа иргэдийн хүртэл виз гаргах магадлалыг бууруулж байна. Тиймээс анхнаасаа зөв сонголт хийх хэрэгтэй бөгөөд нэг удаагийн татгалзсан хариун дараагийн виз гарахгүй байх гол үндэс болж байна. Иймд та бүхэн аль бие усны мэдээлэл өгөх Солонгосын элчин сайдын яам болон Солонгосын элчин сайдын яамнаас итгэмжлэгдсэн байгууллагаас үнэн бодит мэдээллийг аваарай. Зөв сонголт ирээдүйн баталгаа. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөг нь өвчин намдааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар.
Улаанбаатар хотод эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа хувийн эмнэлгүүдийн 70 гаруй хувийг эмэгтэйчүүдийн эмнэлэг эзлэж байна. Харин эрэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж тэдэнд анхаарлаа хандуулж байгаа эмнэлэг түн цөөхөн байдаг. Тэгвэл бом минерал эмнэлэг нь энэ орон зайг нөхөж эрэгтэйчүүд болон дотрийн өвчин эмгэх судлалын чиглэлээр 2009 онд байгуулагдсан цагаас хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Тус эмнэлэг нь эмнэлгийн тусламж үйлчилгээг эмийн бус эмчилгээ болон мэс ажилбарыг өөрийн эмнэлэг дээр хийх таатай аюулгүй орчин бүрдүүлж нарийн мэрэгжлийн эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдээс бүрдсэн баг хамт олон Солонгос, Япон, Хятад улсад мэрэгжилтнээ сургаж шинэ технологи нэвтрүүлэн ажилтгаараа онцлогтой. За манай эмнэлэгт дотрийн чиглэлээр бол зүрх судасны өвчин, хоол боловсруулах замын өвчин зохиолж хэвтдэг өвчтнүүд. Зүрх судасны өвчнөөс даралт ихтэй өвчин, даралт докторгүй тогтож өгөхгүй болоод байгаа. Ер нь хямраад байгаа юм бол зүрхний цусан хангамжийн дутагдал, ишмийн өвчин гэж ярьдаг, стенокардит ийм өвчлөөр зохиолж хэвтэж байгаа. Нөгөө талаас гэвэл хоол боловсруулах замын өвчлөөс элэгний өвчин, элэг цусны өвчин, нойр улцрахаа ходоодны өвчин зохиолсон голцоо хэвтэж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг эмчилгэхдээ манайх эмийн эмчилгээ, эмийн бус эмчилгээ хийхээс гадна ер нь хүний бие гэдэг бол 30% махан бод, 70% энергийн бие эзэлдэг гэдэг эрдэмтэд тогтоосон. Тэгэхээр манай эмнэлгийн нэг онцлог гэвэл махан бодтой эмийн бус эмээр эмчилгээс гадна энергийн биеийг бид эмчилж байгаа, оншилж байгаа. Тус эмнэлгийн үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлт үзүүлэх хэрэгтэй даатгалын байгууллагатай хамтран ажилладаг эмнэлэг юм а. Бом минерал эмнэлгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдлыг үнэлэх шалгуурын шаардлага тодорхой түвшинд хангасан, магадлалын итгэмжлэгдсэн эрүүл мэндийн байгууллага гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцийн дор гарч байгаа утсаар хандаарай. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдөлгөөн нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Эрхэмсэг бүс хүчүүдийн хэдийний танил болсон гоо сайхны бүтээгдэхүүний салбарт тэргүүлэгч Bosch косметик болон Octord косметикийн хамт олон давхар бямдралтай бэлэгтэй суглаатай худалдааг хэрэглэгчтэй зориулан зарлаж байна. Тухайлбал Bosch косметик болон Octord косметик охид бүс хүчүүдийн илүү ойртон 3-4 хорооллын номин их дэлгүүрт шин салбараа нээсэн бөгөөд нээлтийн урамшуулуулгаж Bosch косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20% хямдралтай мөн төрсөн өдрийн 20% хямдралтай борлуулагдж ирснийг дуулгахад таатай байна. Хорооллын номин ихтлгүүрийн шин салбараар үйлчлүүлснээр Bosch брендийн чекшүүлэгч зүүн шингэн өдөр шөнийн тус, гарын тус, тосон ингэсэг зэргийг 20% хямдралтай үнээр сонгон авах боломжтой юм а. Bosch косметик компани төрсөн өдрийн байнгын 20% урамшуул зарласан байгаа. Та дотны хин нэгнийхээ иргэний үнэлгээр тэдэнд зориулан бүтээгдэхүүн тус бүрийг 20% хямдралтай авах боломжтой болсныг дуулгах таатай байна. Мөн шин салбар нэгдсэнтэй холбоотой номын их дэлгүүрийн 1-р давхар бодисын бүх бүтээгдэхүүн 20% удирдлын 20% хямдрал зарласан байгаа. Үйлчлүүлэгч та бүх өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Мөн Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг худалдан аваад үнийн дүн харгалзахгүй суглаанд оролцож 7 хоног тутам азтан болохоос гадна давхар бэлгийн эзэн болох боломжтой юм а. Octord косметик нь хорооллын намын их дэлгүүрийн нэг давхарт шин салбар нээсэндээ холбогдуулан энэ сарыг дуустал худалдан авалт бүр бэлэгтэй суглаатай худалдааг явуулж байна. Та манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. Bosch косметик болон Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг онцгой хямдралтайгаар сонгон авч суглаанд оролцож гарын бэлгийн эзэн болохыг хүссэн охид бүсгүйчүүд 3-4 хорооллын номин ихтлгүүрийн нэг давхарт байрлах шин салбарыг зориороо. Харилцагуудас 99-585-2 94-4 54-54. Сүүлийн үед өргөдөлтэй гэр бүлийн тоо олширч байгаа тухай мэдээлүүд их гарах боллоо. Тэгвэл нөхөн өрчхүүн насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй, тогтмол бэлгийн харьцаанд байгаа нөхцөлд жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг өргөдөлтэй гэр бүл гэж үздэг тухай мэрэгжилтнүүд хэлсэн байдаг. Харин монголчуудын хэдийнээс сайн танил болоод байгаа өргөдөл нөхөн өрчхүүн зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч хангаах ухааны доктор профессор Сэл эмнэлгийн үүсгэн байгуулагч Чой эмч өөрийн Сэл эмнэлгийн салбарыг аль биесээр Монгол нийгэд хугацаа өнгөрөөд байгаа ба олон монгол гэр бүлийг үр хүүхэдтэй болгож хүсэл мөрөөдлийг нь биелүүлээд байна. Бидний хувьд олон гэр бүлийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн Сэл эмнэлгээ Монгол улсын гигантын цогцлборд нээсэндээ
туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэвчлэн үр шилжүүлэн суулгах хагалгааг Солонгост очиж хийлгэх гэж ярьж очих онгоцны тийзний зардал, мөн визний асуудал гээд олон зарлыг үр шилжүүлэн суулгах зардал дээр нэмж гаргадаг байсан. Харин Монгол нэгдсэн сэл эмнэлэг маань яг Солонгостой адилхан хамгийн сүүлийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд урологч өргөдлийн эмч нар маань тэр чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм а. Манай эмнэлэг нь Солонгос улсаас оруулж ирсэн хамгийн сүүлийн тоног төхөөрөмжийг ашиглан өргөдлийг нарийн оншилж тохирсон эмчилгээ хийдэг юм. Монголын сэл эмнэлэг байгуулагдаад 2 жил болж байгаа бөгөөд бид сар бүр шинэ Монгол улсын иргэдийг манай эмнэлгээс мэндэлсээр байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Мөн зөвхөн өргөдлийн эмчилгээ төдийгүй эмэгтэйчүүдийн үзлэг зөвлөгөөг үзүүлдэг ба та бүхний эрүүл аз жаргалтай гэр бүл зохиоход бүхнээ дайчилж ажиллах болно. Баярлалаа та бүхэнд. Танаа гэр бүл өргүүдлээс болж өдөр бүр шаналж сэтгэл зовниж яваа бол Монгол дахь сэл эмнэлэгт хандаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 70 17 тэгтэг 94 тэг 2 17 тэгтэг дугаарыг утаснаас аваарай. Чанар загвараараа бусдыг тэргүүлэгч эцэг эхчүүдийн хязгааны танил болсон дэгдэхээ дэлгүүр шин салбараа нээсэнтэй холбоотойгоор шинэ бараанууд ирлээ. Дэгдэхээ дэлгүүр нь Америк, Герман, Хонконгоос хамгийн чанартай брендийн няран болон хүүхдийн ор, манеж карсет, хүүхдийн олон үйлдэл тэрэг, няран хэрэгсэл тоглоом, хүүхдийн хувцас гээд хүүхдийн бие дэлгэв гаж нөлөөгүй. Хашил өгдөггүй олон улсын BPA free чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдгээрээ давуу талтай. Дэгдэхээ дэлгүүрт Cool Baby, Lola, Amy, Sunny Baby зэрэг брендийн тэрэгнүүд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Тэрэг бүр өөр өөрийн давуу талуудтай. Жишээ нь дөрвөн дугуйн зөөлөн эрзэн гол төмөр нь онгоцны гадна талын бүрхүүл төмрөөр хийгдсэн учраас маш бат бүх аюулгүй байдлыг бүрэн хангасан. Хойд болон урдаа амарчинтай, зөөлөн хөнгөн ядалтай, доргионы хамгаалттай гэд төрөл бүрийн давуу талуудтай тэрэгнүүдээс та бүхэн өөрт таалагдсныг сонгоорой. Мөн тус дэлгүүрт өхөөрдөм хэлбэртэй оршок ваннууд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Үүнээс гадна Америкаас хүүхдийн биед хашил өгдөггүй цэвэр давуу материалтай, няраа хүүхдээс 4 хүртэлх насны хүүхдийн өнгө заврын өргөн сонголттой хувцас боди, няраа хэрэглүү сонголт ихтэйгээр худалдаалагдаж байна. Өхөөрдөм үрсэн сэтгхүү хөгжүүлэх 3D пазл тоглоомор төрөл бүрээрээ байна. Октийн хайртай гүнжиг хөгөлдөг чигнийхаас судалж агаарай. Орны хувьд ч мөн өөрөө бүгэлэгчтэй олон төрлийн мод орнууд байгаа юм. Хайрсэтний хувьд олон улсын E4, C3 ISOFX чанарын шаардлага хангасан, доргионы хамгаалалттай тгээс 36 хүртэл килограмм жинтэй хүүхдэд хэрэглэхэд тохиромжтой 45 градус хэвтэлттэй уур талын суудал дааж хэвтдэг зэрэг олон сонголттойгоор худалдаалагдаж байна. Яраагаас эхлээд 4 настай хүүхэдтэй эцэг эхчүүд та бүхэн хамгийн чанартай аюулгүй байдал бүр хангасан хүүхдийг хэрэглээгээ дэгдэхээ дэлгүүрээс сонгоорой. Хаяг хорооллын ахуй үйлчилгээ Минж Плазагийн замын эсрэг талд Бургер Кингийн Б1 давхар дэгдэхээ хүүхдийн дэлгүүр. Утас 88 8 50 93 88 3 10 93. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө булчирхыг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжилт ангаа ухааны хослуулан хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө булчирхан өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн ангаа ухаан болон уламжилт ангаа ухааны эмчилгээг хослуулан хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үржлийн ихэнх үеийг бөөрийн үржлээ эзэлж байна. Бөөрийн үржлийн үед ойр ойрон шээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралт игсэх, амархан ядрах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь бага хэмжтэй цустай үүрэгтэй шээж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргиж өмөрч өвдөх, шөнө олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бөөр төрөлшхан үйлчлийг
уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв булчирхайн архаг үрсэл ба төрөв булчирхайн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалтад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Одоо үлэгч ноогны харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв булчирхайн хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг хийгээд аман тусгай ургамлын хандаар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор, уролог, боломжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол, магнетрэл жатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82 Туяа амгалан эмнэлэг. Сүүлийн хүмүүс хорц зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүү эмчилгээ, андуулаас эмчилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү эмчилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгийг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 доодод байрлаж байна. Утас 711 43 61. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэгийн шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талх нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, касс, оосайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочныг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Өсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатндаа бол бид нэр ихтэй эмэгтэй тайлбарууд, буржгар шулуун, будагт хижээлийн тус гэсэн Өсчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатндаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амжилт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хослсон мэрэгчлээ. Тэгэд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар
Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр. 2-дугаар салбар 3-4-р хороолол ахуйн үйлчлэгээний төвийн замын урд Косо төв. 3-дугаар салбар Сансрын шатхуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-дугаар давхар. 4-дугаар салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-дугаар давхарт. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул Дема эмнэлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг төрөв бүлчирхай шээс дамжуулах гурс, шээсний сөв, шүд, эрүү нүүр, арьс харшил, уламжлалт эхо дөрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус эмнэлэг нь Солонгос, Монгол, Тайваны мэрэгсэн эмч нараар багаа бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшилт технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг эмчилгээ онцлогоогоо явуулж байна. Тэвэр цэмцгэр тоглохыг 5 тухтай орчин найрсаг хамт олноор багаа бүрдүүлсэн Дема эмнэлэг нь уламжлалт болон Европ эмчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн эмчилгээг хослуулдагаараа онцлог юм. Уламжлалт тасагт зүү төөнөр, шивүүр, шарлаг, бомб гэх мэт бүх төрлийн үйлчлэгийг үзүүлдэг бөгөөд VIP өрөөнд та 5 дух амар тайвныг мэдрэн альжаала тайлж эмчилгээгч давхар хэлгэх боломжтой юм. Мөн Америк нэгдсэн улсын GA Mindray компани цусны дэлгэрэнгүй шинжилгээ бүрэн автомат анализатор бүхий биохимийн 40 үзүүлэлтээр нэг өдөрт 200-аас 300 хүний шинжилгээг гаргах хүчин чадалтай лаборатори ажиллаж байна. Тус эмнэлэг нь ургийн болон хэвлийн эхо, оншилгоо компьютероор оншилж байгаа бөгөөд таны шинжилгээ өвчний онш богино хугацаанд гарч эмчилгээнд орох юм. Шүд эрүү нүүрний тасагт Солонгос улсын чадварлаг дадлаг дуршлагтай эмч совилогч нар танд үйлчлэх бөгөөд хиймэл, шүд, шүдлбэр, сувгийн эмчилгээ, үзлэг зөвлөгөө, гажиг засал, хүүхдийн шүдний үзлэг эмчилгээ, имплант гэх мэт амны хөндийн болон эрүү нүүрний бүхий л эмчилгээг үзүүлж байна. Та чанартай эмчилгээ үйлчлэгээ хайж, харь орныг зорих шаардлагагүй болж эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо эмчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрийн нарийн мэргэжлийн эмч нараар багаа бүрдүүлсэн Дема эмнэлгийг зорин ирэхэд хангалттай. Эрүүлээс жаргалтай гэр бүл. Аятухтай тансаг орчин. Найрсаг VIP дуудлага үйлчилгээ. Олон улсын чадварлаг эмч профессорууд. Бөөрийн өрөвсөл төвчлэлийн номер 1 брэнд эмчилгээ. Олон улсын стандартад нийцсэн тоног төхөөрөмж. Арьс гоо заслын үйлчилгээ. Бус чиглэлийн мэрэгсэн цогц оншилгоо эмчилгээ. Энэ бүгдийг төгс цогцлоосон өөрийн мэрэгчсэн Дема эмнэлэг. Хаяг нарны гүрний баруун талд Алтай хотхны хойно Арат уул Дема эмнэлэг. Холбогдох утас 88 88 80 18 76 35 тэгтэг. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуустай бүхнийг өрж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараас оролцох боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуустай бүхнийг өрж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараас оролцох боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Шүд эрүүл бол бүх бие эрүүл гэдэг. Монголчууд бид шүд өвцөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард хоцорч, урьдчилан сэргийлж аливаа өвчнөө хүндрэхээс өмнө эмчилхийн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдий шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг
эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UB-Остом эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмчнэр тав тухтай тансаг намуухан орчинд UB-Остом брендийн ийм эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн химэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UB-Остом эмнэлэгт очиход л хүссэн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үзлэг оншилгоо, сувгийн эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ыг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UB-Остом эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айдасгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан чин сэтгэлээсээ үйлчлэх UB-Остом эмнэлгийн талаар 70-8275 918 8275 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Болгон торго биш. Наадам хөлөө авалт найр хормонд өмсөх олон янзын дээл танд байдаг үзээ. Тэгвэл органик, эко материалаар хийсэн энэхүү Индонез торго нь гэрэл цацруулсан гайхамшигт шинж чанартай, гялалцсан өнгөхөөс илтээрээ бусад бүх торгонуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул цахилгаанчдаггүй, маш хөнгөн, хамгийн гол нь өрчийдэггүй тул огт эндүүтлэг шаарддаггүй. Холливуудын ачаар сайн торгоор хийсэн Монгол дээл загварын даашинзнууд модонд нэгэнд ороод эхэлсэн байна. Сүүлийн нэмэгдэж ирсэн бүтээгдэхүүнээс одоо Итали торго өшрөө одоо илүү тансаг болж ирсэн. За эдгээр торгонууд нь болохоор одоо жинхэнэ торгон дээр одоо шопон суулгаж өгөөд дээр нь одоо маш гоё тансаг чулуун шигтгээнүүд өгснөөр хамгийн онцлог. Итали торго бол маш өргөнтэй, метр 50 өргөнтэй учраас одоо ямар ч хүнд одоо хангалттай 4 метр торго бол хангалттай. Индонез торго болохоороос өргөш метр 20 өргөнтэй учраас ерөнхийдөө 4 метр торго бол одоо ямар ч хүнд хангалттай хүрдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол Индонез торго бол зөөлөн нэмхэн учраас бол хүний биед маш тааламжтай, ямар ч одоо хувцас өмсөөгүй юм шиг одоо тийм мэдрэмжийг төрүүлдгээрээ бол онцлог. Вива торго дэлгүүр нь маш хөнгөн эсгүр ойдолдаадаг энэ гайхамшигт торгоодоогоор 100-аад янзын өнгөтэй худалдаалагдаж байна. Индонез батик энэхүү гайхамшиг торгонууд зүүнний орон гардаггүй, булгадаггүй, таталтдаггүй гэж дээл уралдаг маструуд ярьж байна. Торгоны хорхоотон та бүхэн тун баяртай чухал мэдээд болгоё. Энэ торгоны онцлогийг дахин хэлэхэд чихийг татаж хөлрөгдөггүй, өрчийдэггүй, агшиж ганддаггүй. Мод загвар улам ухаалаг болж даргаар хүнд хэд гялгар торгоноос илүүтэйгээр доош онсон панс мэд намирсан Индонез батик торгонууд ихээхэн эрэлттэй байна. Торго болгон торго биш. Та заавал бусадтай адилхан торго өмсөх албагүй. Энд тийм тааралдаад байхааргүй ижилгөө ганган дэндүү чимэн Япон Индонез торгыг ирж сонирхоорой. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Танаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрүүлэх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Танаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрүүлэх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой.
Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авиацыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн.